Hi guys. За, hi guys. Өмнөх бичлэгэн дээр манай нэг 8 насны дүү ордог байсан байгаа. Тэгээд би одоо утсыг авдаг. За, гэхдээ ямар ч зүрх аккыг оруулсан байгаа. Одоо шинэ YouTuber болж байна. Баярлалаа. Тэгээд дүүгийнхээ аккыг хөгжүүлэл авсан. Ямар ч амар сайн хөгжүүлсэн. За, өнөөдрийн бичлэгээр би өчигдөр би Golden Button бат юу лээ тийм юу авсан аа. Арай гэж хичээж авсан. Тийм. Frame Tied Gold нэг авсан байгаа. Би бас амар баярлаж байгаа. Тэгээд хамгийн сүүлд gold цэнэглэсэн. Gold цэнэглээд мартаж алалцдаг буунууд дээр бол жоохон 40 хэдэн gold-ны нэг стикер буутай авсан байгаа. Тэгээд 110 gold хүрсэн. Одоо би танд нэг defuse даръя да. За. Дөрвөн зуун чанга сонсогдоод байдаг болчих. Ингээд төлний чимээ бага сонсогдсон. Би энэ скинүүдийг хэмжүүлээд байвал байх. Нэр цэнхэртэн дарга. За, Тэгээ би тэгээд би гоё скин авсан. Өөр чи. Яг би помпон дундуураа тайзад аваад танилцуулъя. За, энэ скинийг авсан. Скин жоохон тоглол. Би ер нь диигэл дээр тарих унадаггүй. Би л унадаг. Оо, тайминг гоё тааруулах. Хажууд чинь байсан шүү дээ. Юу хараагүй юм уу? Ее. Юу вэ? Манай баг За сүтгүй. Энэ чинь деф билүү дефүс болсон юм. Уг нь хутга авъя гэж бодсон. Даанч тэгээд ганц удаа авч явахыг бонус гэн. За, long буудаад наад онцож манай баг бүтэхгүй. Манай баг бүтэхгүй. Яа, гурван хүн эсвэл гарцсан. Юу? Хак. Хак байна уу? Яаж уудах вэ? Өө, бүр цус нь. Үхэсдүү. Цус нь үхэсгүй юм хайс. Тийм биш. Үл үзэгч болоо. Айлах зарцгаа, guys. Тэр гэж. I love you, I know. Yeah. Хатай гоё болох юм шиг. Манай хаттай юм чи манай хоол болсон л дөө. Манайх гэж бодож байна. Үгүй. Тэгэхээр байна уу? Би бүр подкаст kill хийгээд байна. Kill. Яа ч юм сенс жоох муу байна. Үгүй, сенс их байна уу? Гайг болох шиг байна. Тий. 122 122. Яа, баг гэсэн чинь хараагүй би юу би сайн Terrorists win. За, одоо баг мөнгөөр л сүстэй энэ чинь ямар вэ? Яана. Бас гэлээ миний налын. За. За, одоо тэхүүс дээр тү. Тэхүү. Тех тех тэхүү. Яа. Нээрээ дараагийн бичлэгэн дээр би craft хийж магадгүй байх. Эсвэл энэ бичлэгэн дээр craft хийж магадгүй байх. Надад амар craft хийнэ. Нэлээн эвгүй craft хийнэ. Ямарч миний хамгийн ихдээ 100 gold ч юм уу. Тэгээд craft хийнэ гэвэл дайжгүй байх тий. Тэ 100 gold-ны craft хэдэн gold бол юу? Хүү. Хээ. За, манай багц чинь одоо энэ cook энэ зексиц хэм зексис гэж юм үгүй. Энэ хасах 67 7 би 1300 frame 1 gold gold 2 gold 3 юм уу? Тийм үү? 3 нар gold 1 ер нь бол бид гурав дэвжүүл. Аа, хурдан бомб тавилтаа. Энэ ирчихэл ёо, за дуус дуус. 1-3 clutch байна уу, boys? Амар. За за. За ёо. Counter Strike дуусах болчихлоо. За, ер нь бол айлах лонго утж идэг. Тэр нэг дээр дайраад орч идэхүү. Мэдээ бас хааяа утдаг юм аа. Наа. Яа. Яаж цайраад байх вэ? Арталтай, арталтай. Яа,. За. Гоё явж байна даа. Залуучуудаа. Оо. Ер нь бол автсан бол ер нь хэцүү буудаа. Ер нь авто. За, нэг жоохон юм хэцүү. Үгүй. Planting. Bomb has been planted. Terrorists win. Би энийг 3-1 болж байхад нь орж ирлээ. 4-1 болж байхад нь орж ирлээ тий. Одоо тэгсэн чинь ер нь намайг орсноос хойш 3-0 нэг ч үхээгүй. Ер нь бол алах юм байна даа. Гарахаас би энд бол цаал. Аа, long, аа, long. Аа, long нэг удаж байгаа, тэгэхээр тийм тодорхой. Bomb has been planted. Йоо. Айлах сэв оруулах уу? Үгүй, сэв оруулах. За. Энэ нэр аймар хаг. Юусти өөрөө авирдаг юм. Terrorists win. Оо, за бол. Я жоохон бичлэг удчихлаа. Long, long, long. Оо. А, а, Байхгүй шүү. Чич. Тийш флаш хийгээрэй. Bomb has been planted. За. Match point. Match point авъя. Гөө. Авалт байна уу? Йоо. Гар арай л. Ганцоо. Би сүүлийн kill ийг хийчих. Long. Long оос үстэй. Хүний тийм дуугарсан шүү. Long биш. Terrorists win. За. Бүтэн тоглосон ч хүү, тоглоогүй ч хүү, нэг тийм тоглолт болчихлоо доо. Дараа нэг хүн аймар craft хийнэ. За guys. Баяртай.